Хэн бэ? Үгүй хэн байх вэ? Оръё хөөе. Яах гэж байгаа вэ хөө? Үгүй яах гэж байгаа гэж гэр лүүгээ оръё хөөе. Үгүй чи одоо яаж явъя? Хаагур даншуучилж яваагаад ирж байгаа юм бэ чи? Би хаагур явуул гэж гадаад орчтой шатар нууж гал ирлээ штэ чи одоо. Шатар тоглохоороо бүр ухаанаа алдчих юм аа. Энд нэг эмгэн хүлээж байдгийг мартчихдаг юм уу яадаг юм? Чи энэ телевизор үзээ сууж л байл да. Би гадаа хаачвал гэжтэй. Чи одоо Дахиад ууцсан юм уу чи чинь? Би энтэйгээ уудаг гэж. Гүү буцаад байгаа юм бэ чи чинь? Ёо л да ёо. Чи одоо гар хугаллаа штэ хаашаа юм бэ чи? 65 жил чамтай би ханилахдаа эрүүл согтууг чинь ялахгүй болтлоо би хөгшөрчээ юу чи? Ёо. Гар хугаллаа яар гиндэ чи хөөе. За уусан юм аа уусан. Доржийг хүү гадаадаас ирээд тэгээ жаахан амссан. Насны бөгсөд би чамайг ингэж архи уудгийг мэдсэн бол чамтай анхнаасаа би суухгүй байсан мэдөө. Чи тэр чанцал руу яваач чи чанцалтай суух байсан хүн байхгүй юу? Би яхаараа чанцлынд очиж унтдаг юм. Ард кино театр дээр юу гэлээ таавга? Яасан гэж? Чанцал сайхан хөөхөн шүү гэж хуцаа үйдтэй чи. Үгүй чи одоо айл 25 та үеийн юмыг одоо болтол санаад яваад байгаа юм уу? Чи одоо хүртэл мартаагүй байгаа байхгүй юу? Чиний толгой дотор одоо хүртэл тэр чанцал байсаар л байгаа байхгүй юу? Чи оройгтайгүй дээр чанцалтай яв заа юу? Би чамтай чамгүй амьдрна. Үгүй одоо хөгширсөн байна нас намбаа бод одоо чи хөөе. За гамж авга. 65 жил ханилсан хүн би чамд юм бодохгүй. Оройтайгүй дээрээ чанцал дээр оч. Зүрхээ даг хайртай хүнтэйгээ амьдар мэдээ. За минийх нь яах гэж ингэж ууралдаг юм? Зүгээр бай, зүгээр бай. За чи намайг гэлтгүү чи бас ноотой шүү. Чи тэр нийтийн бүжгэн дээр багштайгаа сүрхий л бүжгэлдэг юм байна лээ штэ. Өвгөн чинь хүүхэд шиг хүнтэй хардаад тэр чинь 50-тай. Миний хань чинь 50-тай биш л үү аа? Алиараа байгаа юм би чи. Аль эсвэл 40-тэй юм уу? Хей бүсгүй. Атрын аянд аваад явчмаар аятайхан дан шиг өгөө юу? Зүгээрээ зүгээрээ чи чинь ямар сайтай зөнцөн баястай чи чинь. Орцонд уулзаж озолцгоо аа. Суу суу одоо хөл чинь жиллээ. Харин тийм ээ. Цай цүгэ чансан юм уу? Цай яах вэ ханаа? Сая хүү ирээд явлаа. Оо тийм үү, чи тэгээ надад хэлэхгүй яасан юм бэ? Чи чинь утсаа үлдээгээд гарцсан байна шүү дээ. Тэтгэврээ тогтоолох гээд явж байна гэнэ. Оо за. Чи нэг зааварлаад зөвлөөд явахгүй бол хайнгачтай цаа чинь. Харин тийм ээ, манай хүү одоо дараа болъё гэж мэдэх л нөхөр штэ. Ёстой нэг санаа зовнил нь дуусахгүй. Энэ ханиалгаад байх юм. Ханиад хүртсэн үү сувилалд явуулах уу? Нэг бол энэ тамхи түрүү татаад байгаа юм биш үсттэй. Та тэгтэл одоо том болсон хүүхэдтэй одоо юу ярих вэ? Миний үгийг авах уу? Чи эцэг нь юм бол нэг 5 3 үг холбоод хэлчихэж байгаарай. Миний үгийг нохой хуцсан чинээ тоох юм зүгээр. Энэ хүү одоо өөрөө өвөө болж байгаа хүн бид хоёр одоо юу хэлэх вэ? Энэ одоо өвөө болж ийн гэхээр л итгэж өгөхгүй юм. Хөлд орж исэн л нүдэнд харагдаад байх. Аятайхан шиг л өвдөж зовхгүй гон шиг урт насалж хоёулаа яах вэ дээ? Ханим нь хөтөлцөөд л яваад өгнө. Үгүй тэгж ярьж болохгүй байхаа. Чи минь бие бодох хэрэгтэй шүү. Харин тийм ээ, чи минь ч гэсэн бие хаагаан бодоорой. 60 хэдэн жил цуг явчихаар чинь чамайг ингээд л гараа явчихаар ирэхгүй юм шиг л санагдаад айх юм. Шатар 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 л гээд гүйх юм. Нэг бол би шатар тоглож сураад цуг шатраан тоглоё ханим. Үгүй тэгээч. Үгүй чи сурсан ч сураагүй ч намайг дагаж гараад энэ агаар салхи амьсгал л та. Хүүшээ тэр яах вэ? Яасан бэ? Хүү сая ийм цай авчирч өглөө. Турк улсын органик байгалийн гаралтай цайг нь гэдэс доторх бохирдлыг гадагшлуулдаг. Энэ хаван маван гэдсэн дотор байгаа хэрэггүй бохирдлыг бүгдэнгийг хуугаа гаргачихдаг. Пэ яасан? Нүүр ам нь гэрэлтэй сайхан ходоодоор эрүүлждэг гэж байна. Доторх нь ийм сайхан байгалийн гаралтай элдэв босон юм байхгүй. Чи нүл ургамал байгаа юм шүү. Энэ чинь сайхан эко байгалийн бүтээгдэхүүн байна. Ийм олон төрөлтэй юм байна шүү дээ энэ чинь. Хар даа. Яасан их ёо. Энэ чинь одоо даралтных гэж байна, чихрийн шижингийнх гэж байна, бөөрнийх гэж байна. Дан байгалийн гар. Дан байгалийн гаралтай ийм сайхан цай. Үгүй байгалийн юм ямар сайн билээ Харин тийм ээ. Турк улсын их гэлээ гадаад юм хөгжнөө гэж нээр. Сайхан юм аа. Сайхан болжээ. Яасан их явуулаа бай тийм. Хүүш. Аа? Ийм их цай өгчөөд энэ хүү өөртөө цай авсан юм болов уу? Хүү яах вэ? Чамайг уу гэж явуулсан юм биш үү? Миний хань сайн аа цай уу. Би яах вэ? Чи бас уу шүү. Би яах вэ? Миний хөгшин л уу. Ёо би яах вэ гэж чи? Чамайг уухгүй бол би уухгүй шүү зүгээр. Гаргаа хаячий зүгээр. Яах юм бэ? Яах юм? Хамт урт наслахаа боддог юм уу чи чинь? Түрүүлж үхэх гээд тэнэгтээд байдаг штэ юм уу зүгээр. За. Чи хувиа хичээгээд бэртэгчин зан гаргаад аваарай. За. Чамгүй бол би амьдарч чадахгүй шүү чи зүгээр. Хөгшнийг уучлаарай. Хөгшин нь чамдаа хайртай штэ. За би тийм ялуураад бай чи зүгээр. За. Цайгаа чанж явах. Цайгаа чанж ууя даа тийм ээ. За. За. Миний.